За, Дамнам гишүүн ээ, би арчаагүй марчаагүй юм яриагүй байна. Би тодорхой асуулт асууж байна. Та микрофоны гадуур хүнийг арчаагүй гэдэг шаардлага байхгүй. Төр оруулж ирдэггүй. Төр оруулж ирдэггүй гэж асуугаагүй байна. За, гишүүдээ жоохон ёс зүйтэй байя. Гишүүдээ, Дамдинням гишүүнээ. Дамдинням гишүүнээ. Таны наа хандлага чинь огт таалагдахгүй байна. Чамд таалагдах албагүй, би үнэнийг хэлж байна. А та хүнийг арчаагүй гээд дуудаад авах шаардлагагүй. Микрофоны гадуур хүнд доромжлоод авах хэрэггүй. Оруулж ирдэг юм уу? Төр оруулж ирдэг бол чи тайлбар биш. Хувийн хэвшил оруулж ирдгийг чи мэдэж байна. Тэгэхдээ төрийн бодлогоор хэдэн төгрөг ашигтай байх ёстой. За, хүн асуулт асууж байна. Би яг гишүүнийхээ хэмжээнд асуултаа асууж байгаа. Би тантай ерөөсөө яриагүй. Би засгийн гишүүн байгаа болцсон байна. За, дахиад асуучихъя. Би юу гэж гэнэ гэхээр хувийн хэвшил импортлдог байж болно.